За тэгээд одоо тоглож байгаа бол утгаа бас нэлээд занималтна. Энэ дуу бол 3 цагийн блюз гэсэн утгатай байгаа. Тэгээд 3 цаг хүртэл найз бүсгүй хүлээж байгаа тийм залуугийн тухай өгүүлнэ. Тэгээд тэр залуу үнэхээр хангалттай юм болов уу? Эсвэл тухайн бүсгүйнх явдалтай байна уу гэдгийг хамтдаа харъцгаая.
everybody. I believe this is the end. Oh, yeah. A goodbye, everybody. I believe this is the end. And I want you to tell my baby, tell her please, please, please forgive her sin. Yeah, oh no, yeah. 제마상 없이 그 당시 봤어요. Nice.
Тэг нэг ийм дуу явах бол нэг 10 хэдэн мод болчих шиг бас та аль дуу шиг өөдөхгүй байгаас гэж би яг хүсэж байна те. Яг л ер нь бол блюз солоос яг 1800-70-70 оны үед үүс